Сайн байцгаана уу? Би хөтлөгч Цэлмэн юм байна. За, бичлэг үзэж байгаа цаг мөчийн мэндийг та бүхэндээ хүргэе. Өнөөдөр би та бүхэндээ Казахстаны Алхадая брендийн биоэликсир хэмээх шидэт бүтээгдэхүүнийг танилцахаар одоо бэлдсэн байгаа. Яагаад ийм ихтгэлтэйгээр та бүхэндээ танилцуулж байна гэвэл уг бүтээгдэхүүн маань за эрүүл мэндийн яамны одоо шинжилгээний бичгийг бол албан ёсоор авсан байгаа. За, хөтлөгч бидний хувьд бол хөдөө гадаа томилтоор маш их явдаг, хүйтэн нойтонд байршдаг, тухайн нөхцөл байдалтай тааруулж одоо тэгэл дасан зохицохоос өөр аргагүй болдог шүү дээ. Тэгэхээр маш их ингээд ядардаг, шүн ажил нь өглөө ирч хүчгүй сэрнэ. Түүнээсээ болоод ингээд дархлаа унана. Маргаашийн ажлыг бас алах тохиолдол гарах гэдэг учраас энерги ундаг зайлшгүй өвчөр шах бол хэрэгэлдэг. Энерги ундаа хэрэглэснээр хүний элэг маш мууддаг юм байна. Сүүлдээ миний элэг хотод маш их өвдсөн. Харин нэг танилаасаа сонсоод би Алхадая брендийн биоэликсир хэмээх бүтээгдэхүүнийг хэрэглэснээс хойш бол тэр заврууд арилсан. Үнэхээр миний бие дээр бол өөрчлөлт гарсан. Өглөө маш их хэрч хүчтэйгээр сэрдэг болсон гэдэг бас долоход таатай байна. За, мөн түнчлэн одоо бидний амьдарч байгаа одоогийн нөхцөлд бол монголчууд бидний хэрэглэж байгаа хоол хүнс нь ямар байгаа вэ те? Одоо үнэхээр юм бас хорт бодисууд зарим зүйлээр бол агуулгдсан байдаг шүү дээ. Бид өөрсдийн мэдлгүй бас үр хөвгтөд хэрэглүүлж өөрсдөө хэрэглэх тохиолдол гардаг. Үүнээс болоод хүний гидсэн дотор маш их хорт юм бохирдол үүсдэг юм байна л да. Тэгэхээр одоо бүсгүүчүүд маань нүүрэн дээр батг гараад байна, арьс муухай болоод нууршуул ингээд байгаа чинь бас бохирдлоо дутуу цэвэрлсэнтэй холбоотой юм байна гэж эмч зөвлөж байсныг бас хэлэх хэрэгтэй байхаа. Тэгэхээр уг бүтээгдэхүүн маань хоёрдугаарт бас одоо хүний биеийн ходоод гидсний хорт бохирдлыг маш сайн гаргаж өгдөгөөрөө одоо давуу талтай юм байна лээ. Тэгэхээр хүнд металлын давсыг цэвэрлэж биеийн амин хүчил, фермент, витамин зэргийг нэмэгдүүлж антиоксидант шин чанартай байдаг нь уг бүтээгдэхүүний давуу тал юм байл шүү. Тэгэхээр мөн дархлаа нэмэгдүүлснээр хүний эрч хүч сэргээж амжилт гаргах боломж бол ер нь бүрэн бүрддэг гэж хэлж болно. Дээрээс нь UFC хэмээх одоо тэмцээний тамирчин Хабиб гэдэг та бүхэн мэднэ шүү дээ. Хабиб тамирчин маань хүртэл биоэликсирыг өдөр тутамдаа байнга хэрэглэдэг гэж бас өөрөө хэлж байлээ. Энэ бол тэгэхээр бидний бас нэг итгэж болох баталгаа болж байна гэж би бодож байна. За, тэгэхээр бид бүхэн бол өдөр тутамдаа одоо хяналт тавьж чадахгүй шүү дээ хоол хүнсэндээ тий. Нэг зав гарлаа, тэндээс нэг жижиг юм, эндээс нэг жижиг юм гэж болсон болоогүй юм байнга хэрэглэж идэг. Түүнээс болоод хүний биеийн дотор, гэдсэн дотор маш их хорт бохирдол цугларч хоримтлагдсан юм байна л та. Чи ингээд гиз цэвэрлэх бүтээгдэхүүн хэрэглэсэн ч гэсэн гүйцэд ерөөсөө цэвэрлэгддэггүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр түүнийг бол бүр төгс цэвэрлэдэг гайхамшигтай бүтээгдэхүүн бол Алхадая брендийн биоэликсир гэдэг нь судалгаагаар нотлогдсон байна. Энэ бол нөгөө эмчийн жороор олгодгүй. Ерөөсөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүн химийн найрлагагүй учраас та 4 наснаас дээш хүүхэд болон одоо 80 настай буураа хүртэл хэрэглэх боломжтой бүтээгдэхүүн байна. Тэгэхээр эрсдэлгүйгээр санаа зовлтгоор авч хэрэглэж болно гэсэн үг. За, хорт хавдар үүсэх гол шалтгаан нь тэр хүний биед байгаа хорт бодисууд гэж байна л та. Хорт бодисуудыг сайн цэвэрлснээр харшилтай хүмүүсийн харшил нэгдэж гин гэж байна. Нүүр царай сайхан гэгээлэг болж гин гэж байна. Бие сэтгэл амгалан болж гин, дархлаа сайжарж гин гэж байна. Тэгэхээр монголчууд мань бүгдээрээ өдөр тутамдаа биоэликсирыг нэмэлт бүтээгдэхүүн болгож хэрэглээсээ заавал хэрэглэх ёстой шүү гэж бас зөвлөж байна. За, тэгэхээр Алхадая брендийн биоэликсир шидэт бүтээгдэхүүн маань ер нь хамгийн гол онцлог нь гэх юм бол та хэрвээ өнөөдөр 30 настай, 40 настай, 50 настай байна уу? Тэр хүртэл бохирдол хүний биед хоримтлагдсан байт юм аа л да 30 40 50 жилийн. Тэрийг эсийн төвшөнд хүртэл цэвэрлэж бохирдлыг биеэс гадагшлуулдаг ийм хамгийн чухал нөлөө нь энэ юм байна. Тэгэхээр хорт бодисуудыг биеэс эсийн төвшөнд гадагшлуулснаар хүний нүүр царай сайхан болно. Дотроосоо гэрэлтэнэ. Хорт хавдраас урьдчилан сэргийлнэ. Тэгэхээр Алхадая брендийн биоэликсир бүтээгдэхүүнийг заавал сонгож хэрэглээрэй гэж зөвлөж байна. Бусад цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд маань биес хорт бодисыг одоо гадагшлуулахдаа бүх тэр одоо энерги амин дэмүүдийг аваад хамттан гадагшлуулчихсан юм байна л да. Гэтэл Алхадая брендийн биоэликсир бүтээгдэхүүн маань 6-аас 8 төрлийн амин дэмийг таны биед үлдээж дархлаагийн тань эргээд дэмжиж өгдөгөөрөө хамгийн том онцлогтой байна. Тэгэхээр Алхадая брэнд маань хэрэглэгч та бүхэндээ зориулан бас нэгэн урамшуулалтай бэлэгтэй худалдааг явуулж байгаа юм байна лээ. Алхадая брендийн биоэликсир шидэт бүтээгдэхүүнийг худалдан авснаар танд дээрэс нь алюминий эслэгийг бэлэг болгон өгөх юм билээ. Ингээд хамттана. Алюминий эслэг маань яг ерөнхий үйлчилгээ нь гэвэл энэ цадгалан мэдрэмж хүнд төрүүлдэг. Мөн хоолны дуршлыг маш сайн буруулдаг. За тэгээ илчилгээнийхээ хэрэглээг хянахад танд бас маш том тус болно гэж бодож байна. Хоол боловсруулалтыг сайжруулж гэдсний гөрүүлзэх хөдөлгөөнийг бас нэмэгдүүлдэг юм байлээ. Тэгэхээр эликсиртэйгээ хамтдаа одоо алюминий эслэгийг хэрэглэснээр та сардаа бол доод тал нь 6-аас 8 кг хасах боломжтой гэж бид танд бас үр дүнг амлаж байна. За тэгэхээр уг бүтээгдэхүүний маань яаж хэрэглэх талаар бас та нартай харуулъя. Өдөр бүр хоолны өмнө, хоол идэхээсээ өмнө одоо 100 г бүлийн усыг уусныхаа дараагаар 100 г усанд яг энэ шилнийхаа тагаар 2 удаа ингээд 2 удаа хийгээл ердөө тэгэл уучих. Ингэснээр таны дархлаа дэмжигдэн, хорт бодис гадагшлна. А тэгэд 4 наснаас дээш бүх насны хүмүүс, хүүхдүүд хэрэглэх боломжтой гэдэг бас хэлмээр байна. Амт нь их гоё ургамлын гаралтай цайшлаг амттай. Ингээд хэрэглэхэд хэлбэр байгааз. Алхадая био эликсир байгалийн хүчийг нэг дор шингээв. Биеийн дархлаа, эрч хүч, гоо сайхныг дотроос нь тэтгэх байгалийн гаралтай супер эликсир. Найрлага, анар жимсний шүүс, антиоксидантаар баялаг бөгөөд зүрх судасны системийг дэмжинэ. Гожи жимс дархлаа дэмжиж эрч хүч өгнө. Оливын модны навч, өрөвслийн эсрэг үйлчилгээтэй. Папая навч, жимс хоол боловсруулалтыг сайжруулж арьсыг дэмжинэ. Гуава жимс, навч, С амин дэмийн хүчтэй их өсвөр, тарамсны гашуун шүүс, элэг ходоод гэдсний цэвэрлэгээнд туслана. Амин дэм ба эрдэс бодис, витамин Е, К3, Б3, С, эсийн хамгаалалт, дархлаа бодисын солилцоог идэвхжүүлнэ. Кальц, төмөр, кали, яс булчин цус зүрхний эрүүл мэндэд чухал. Үндсэн үйлчилгээ. Дархлаа бэхжүүлж биеийн тэнцвэрийг сэргээдэг, ядаргаа тайлж байгалийн эрч хүчийг нэмэгдүүлдэг, элэг хоол боловсруулах системийг цэвэрлэж дэмждэг, арьс үс, хумсны эрүүл байдлыг сайжруулна. Цусны эргэлт зүрх судасны үйл ажиллагааг дэмжинэ. Хорт бодисыг гадагшлуулж биеийг цэвэрлэдэг. Алхадая био эликсир эрүүл амьдралын шинэ хэв маяг.